Аа сайн байцгаана уу? Түн баяр хүүхдөд отгон болд байна. Тэгээ агрегат засварын төвийн ахлах ажилтаа. Аа өнөөдөр агрегат засварын төвийн угсаргааны хэсгийн талаар та бүхэндээ ярих гэсэн юм аа. За угсаргааны хэсэг маань хөдөлгөөр болон хүч дамжуулахын гэсэн хоёр хэсгээс бүрддэг. Аа тоног төхөөрөмж маань угсаргааны хэсэг дээр ашигладаг тоног төхөөрөмж маань 2 тонны кран 5 ширхэг. Аа 3.2 тонны кран консол кран 3 ширхэг. Аа 15 тонны кран 1 ширхгийг ашигладаг байгаа. А мөн 100 тонны пресс, а бусад спешиал буюу хай торк хүчний багцуудыг ашигладаг байгаа. Хөдөлгүүрийн угсаргааны хэсэг маань 14 техникчтэй, нэг ахлах ажилтнтай, шорт блок болон саб компонент гэсэн хэсгээс бүрддэг. А 3 бэй дээрээ инсталл хийдэг байгаа. А хүч дамжуулахангийн маань хэсэг болохоор 5 бэйс бүрддэг. А 5 бэй дээрээ торк конвертер, трансмишн, wheel, pump drive гэсэн эдгээрийн дангуудыг AX алмун wheel зэргийг угсардаг байгаа. А угсрахтаа бид бүхэн CAT-ийн стандартын дагуу CIS instruction зааврыг дагаж мөрдөж, а мөн quality sheet гэж өөрсдийн дотооддоо гаргасан чанарыг сайжруулах документ бүгэлж, а мөн маш цэвэрхэн орчин contamination control-ыг хангаж угсардагаараа бид нар давуу талтай байгаа.